Энэ бүсгүйг гэрлээ гэдэг. Хоол цай сайтай сайхан бэр. Гэрлээгийн мөнхөө өрсөлдөгч бэрийгч цэцгэ. Мөн л ухаалаг хундаг бэрдээ. Цагаан сарын баяраар зочдоо өтгөн сайхан цагаар дайлна гэдэг бэрүүдийн хувьд өрсөлдөв. За ингээд цайхан чалцгаа. Милкл сүүгээр цайгаа чансан гэрлээгийн хувьд нэг сүүгээр дөрвөн халуун сав цай чансан бол цэцгэ хоёрхан халуун сав цай чанлаа. Энэ удаад гэрлээ төрүүллээ. Ухаалаг бэрүүдийн сонголт Милко тослогсон. Хоёр дахин хонжоотой Милко тослогсон.